бол энэ удаа бол хилц хэсгийг нь хойшлуулъя. Хойшлуулъя. А тэгээд тэр засгийн газар асуудал орууд ирэхлээр хамтаа нь одоо хилцэх зүйлтэй гэсэн юм өөр байсуурт байх. Гишүүдтэй дунд асар олон зөрүүтэй ойлголт үлдлээ шүү дээ. Одоо тэтгэр авч байгаа усуд энэ хууль үйлчлэх юм уу гэж. Энэ хууль үйлчлэхгүй. Баг тэтгэр авч байгаа усуудын тэтгэврийг нэмэгдүүлэх юм уу? Энэ хууль үйлчлэх юм уу? Үйлчлэхгүй. Тийм учраас бол энэ удаа асуудлыг бол одоо энэ одоо бол хилцүү нийгмийг талцуулах шаардлага байхгүй. Бид нар өнгөрсөн парламентаар 2020 оны нийгмийн даатгалын шимтгэл хуулийг батлахдаа нийгмийн даатгал шимтгэлийг хоёр хоёр нэмсэн хууль дээр өвлөж хориг тавиад тэрийг хориг нь хүлээгд авсан. Хоёр хоёр нэмэхэд орлого нь 170 тэрмээр буурч байгаа байхгүй. Тэгэхээр 4 хувиар гэх юм бол энэ чинь 300 жилд 350-аас доошгүй тэрэн төгрөг одоогийн авч байгаа нийгмийн даатгал шимтгэлээс авч тус нь одоо хорин төл үүсгэнэ гэж байна. Ингээд жил тутам 350-аас доошгүй тэрэн төрөг аваад хорин төл үүсгэх юм бол одоогийн байгаа тэтгэврийг бид нар нэмэх нь үтгий хэл сар тутам тэтгэврийн жигд тавьж чадахгүй гэдэг асуудал тулгарх гээд байгаа юм аа. Тийм учраас бол энэ асуудлыг шинчлэлийн нэртэй боловч одоогийн тогтолцоог нь ураач гисэн гид докторыг нь оролцсон ийм одоо хууль учраас бол энэ одоо хэлц хэсгийг нь бол дэмжих боломжгүй болчиход байгаа юм. Зарим залууч бол яриад байгаа юм. 2 жил 20 жил нийгмийн даатгал шимтгэл төлөхгүй банкны таадах болч өгөө хүмүүстэй болно гэж. Нийгмийн даатгал шимтгэл төсөөр 20 жилийн дараагаар ашиг шимэг хөтдөггүй шүү дээ. Өнөөдөр төлөвлөл маргааш ашиг шимэг хөтддөг. Ажил хөдөлмөрийн чадвар алдвал тэтгэмжээ авна. Ээжүүд нь жирэмсний хүүхд төрүүлүүд жирэмсний амартны тэтгэмжээ авна. Ажилтнуудынхаа тэтгэмжийг авна гэдэг 20 жил хүлээж ийж энэ ашигын хүрддэг гэж бас одоо ийм буруу ойлголт бол яваад байгаа юм. Алдагдaltaа төсөө гэж алд нийгмийн даатгал шимтгэл санг бол ард үзээд байгаа. Алдагдaltaа нүн. Гэхдээ эн чинь бас алдагдал чинь зайлшгүй төрөх ёстой сангуулцал өгж байгаа штеп. 95 оноос өмнө тэтгэмжээс иргэдийн иргэд шимтгэл төлдөггүй байсан. Төр хариуцдаг. Эдгээр иргэдийн чинь шимтгэлийг төр хариуцаа явьж байгаа юм. Цэргийн албан хаагчдын нийгмийн даатгал энэ шимтгэлийг төлдөггүй төр хариуцдаг. Эдгээр иргэдийн чинь тэтгэврийг шимтгэлийг төр хариуцсан явьж байгаа юм. Төр хариуцах ёстой юм өгж байгаа болохоос биш. Ерөөсөө нийгмийн даатгалын сан алдагдaltaа учраас жилд нь 300 400 орчим тэрэн төрний сангуучлал авж байгааг ингэж бас буруу ойлголт өгж болвол болохгүй. Хэдийгээр төр менежер нь сайн хилэгдэл хийж байгаа ч гэсэн эрсдлийг нь төр өөрөө хариуцаал явьж байгаа шүү дээ. Ийм одоо зарчмын одоо асан олон зөрөөтэй асуудлууд байгаа юм. Би бол хамтын тэтгэврийг бий болохыг дэмждэггүй. Гэхдээ нэмэлт тэтгэврийн тогтолцоогоор хэлбэрээр байх юм уу? Эсвэл одоо энэ гишүүд ярьж байгаа албан журмын хуримтын сан хэлбэрээр байх юм уу гэдэг энэ яам гишүү хоёрс нь асар зөрөөтэй зарчмын зөрөөтэй концепц оруулж ирчихээд ингэ суугаад байна шүү дээ. Тийм учраас ийм асар том юм концепцийн зөрөөтэй дээр нь одоогийн байгаа нийгмийн даатгалынхаа сангийн тогтолцоог эвдэх гэсэн нийгмийн даатгалынхаа сан дээр асар их удаа ачаалал үүрэглэх гэсэн ийм хуулийн төслийг оруулж ирчихээд бид тэтгэврийн шинжил хийж сайхан юм хийж байгаа яриад ингэж нийгмийг талцуулаад байж болохгүй. Би ийм зарчмын байсууртаа байна. Би залуучуудыг ойлгож байна. Тэтгэврийн шинжил хийх ёстой. Хувийн тэтгэврийн тогтолцоог оруулж ирэх ёстой. Гэхдээ энэ асуудлыг шинжилийн асуудал, энэ тогтолцоотой холбоотой асуудлыг энэ мэрэгжлийн яам нь энэ засгийн газар нь хийвэл илүү одоо үр дүнтэй гэсэн би ийм зарчмын байсууртаа байдаг хүн. Тийм учраас бол одоо бол энийг хилцэх хэсгийг нь одоо заавал одоо гишүүд хаглаад нэг хэсэг нь шинжлэлийг эсрүүцж байгаа нэг хэсэг нь шинжлэлийг дэмжиж байгаа юм шиг ингээд нийгмийг талцуулаад байж болохгүй гэдэг би ийм зарчмын байсууртаа байна. Засгийн газар миний үйл дээр үзэл баримтлал батлуулаа юмаа хийдсэн. Харин шин сайд очиод сайд солигдсон учраас үзэл баримтлал дахиж боловсруулна гэдээ ингээд бас жахан саг хойшлоод байгаа юм бил. Энийг төргийн шийдэд оруулаад ирэв. Тэгээд тэр үед нь энийг харин дэмжихгүйгээ ирээд хамтад нь ингээд хилтүүл явах юм бол асуудлыг цогцоор нь ярихгүй бол ингээ хаагуу ярин салгаад тэтгэврийн шинжил хийж байгаа нэртигээр зөвхөн нэг хэсгийг нь оруулж ирээд тэгээ одоогийн байгаа тогтолцоогоо бүр одоо нураах эвдэх нөгөө жомо устгах гэрээ шат байшингаа шатаа гэдэг шиг юмруу орчихгүй гэж би маш их одоо болгоомжлж байгаа юм аа. Би бол эсрэгөө зөөд байгаа юм байхгүй. Тийм учраас гишүүд минь зарчмын саналтай бол байна. Гормын санал байна. Заавал одоо энийг дэмжихгүй дэмжихгүй зарчмын санал хураагаад нийгмийг талцуулдуулаад нэг хэсэг нь шинчлэгт нэг хэсэг нь хуучирсан гэж ингээ нийгмийг гишүүдэд талцуулдуулаагүй байна. Засгийн газрын хуулийн төслөө цогцоор нь яаралтай оруулаад тэгээд цогцоор энэ асуудлыг шийдэх гэсэн ийм гормын саналтай бол энэ гормын саналаар дараа одоо асуудлыг шийдэж санал хураа шийдэж гээд Ажхой нэг жиг байгууллагуудаар хувийн тэтгэврийн бас хэлбэрийг төршөө явьж байгаа юм би. Гэхдээ одоо учир гишүүний ярьж байгаа шиг биш. Нэмэлт даатгалын хэлбэрээр явьж байгаа тийм туршилтээр явьж байгаа юм бол би. Тийм учраас бол би энэ одоо гормын саналтай бол байна аа.